Улсын хурлынхаа аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын ороо Евразийн аюулгүй байдал ба Монгол улс сэдвт онол практикийн байгууллагыг зохион байгууллаа. Аюулгүй байдал гадаад бодлогын чиглэлээр мэргэжсэн эрдэмтэн судлаачид Ахмад дипломатчдын дуу хоолойг сонсох, тэдний хийсэн судалгаанд үндэслэж бодлого тодорхойлох, шийдвэр гаргах төвшөнд ажиллахыг чухалчилж байгаамаа. Багварлын үеэр оролцогчид Евразийн бүс нутаг дахь Монгол улсын орон зай ирээдүйн төлөвийн талаараа илтгэл тавьж хэлэлцүүлсэн. Евразийн бүс нутагт дэлхийн нийт хүн амын 70 орчим хувь нь аж төрж, нийт эдийн засгийн 65 орчим хувь нь энэ бүс нутгаас хамааралтай байна. Иймд Монгол улс аюулгүй байдал эдийн засгийн асуудлуудад бүс нутгийнхаа хэмжээнд идэвхтэй тоглогч байх хэрэгтэй гэдгийг судлаачид үзэж байгаамаа. Дэлхийн дэг журам өөрчлөгдөх тийм үйл явц, тийм шилжилтийн үйл явц өрнөж байна гэж ингэж үзэж байна мэргэжилтнүүд. Тэгэхээр Монгол улс бол Евразийн улс. Тэр дэлхий дээр болж байгаа том геополитикийн өөрчлөлт нь үндсэндээ Евраз дээр л болж байгаа. Тэгээ Евраз дээр болж байгаа энэ геополитикийн том шилжилтийн үйл явц донд Евразийн улс болох Монгол улс өөрийнхөө байр суурийг одоо их зөв тодорхойлж эргэн тойрондоо болж байгаа үйл явдлыг маш зөв үнэлж дүгнэж байх ёстой. Тэгэхээр 1945 оноос хойш тогтож ирсэн одоо Америкийн нэгдсэн улс зэргүүлсэн энэ дэлхийн дэг журам маань өөрчлөгдөх нэ. Олон туйлтай болно гэж ингэж ярьж байгаа. За Монгол улс бол Орос улс, Хятад улс гэсэн ийм хоёр том гүрний дунд одоо ашигдсан ийм жирэг улс. Яг жирэг улсын хэлбэрээр тусгай технологи олж авсан. Тэгэхээр Монгол улсын хувь заяа бол Европын Евразийн одоо Евраз ТV-ийн хүчний тэнцвэрээс шууд хамааралтай. Тэгэхээр хамгийн түрүүн бид энэ Евразд болж байгаа энэ одоо ширүүн тэмцэл, их гүрнүүд хоорондын энэ тэмцлийн үйл явцыг маш сайн одоо үнэлж дүгнэж ойлгож явах хэрэгтэй юм байна. Евраз нь Европ Аз ТV-г хамарсан өргөн удам газар нутаг. 50 их 80 Америк долларын тухай асуудал хөндөгддөг. Дэлхийн нийтээр анхаарч байгаа нарийн төвөгтэй дахин давтагдшгүй геополитикийн байршилтай Монгол улс Евразийн үйл явцад идэвхтэй оролцоход чухал гэж байна. Евразийн эдийн засгийн холбоо түүний гишүүн орнуудын худалдааны төр хэлцээний хүрээнд 367 багц бараа бүтээгдэхүүнийг харилцан хөнгөлөлттэй нөхцлөөр нийлүүлэх хэлцээрийг улсын хурал ойрын үед сойрхон батлах гэж байна. Энэ Евразийн үйл явцд бол одоо бид нар бол Оросын холбооны улсаас Монголын нутгаар дамжуулан бүгд намт хятад улсууд байгалийн хий дамжуулах асуудал байж байгаа. За энэ асуудлаар бол сая 9 сарын 1-нд бол бүгд намт хятад улс, за Монгол улс, Оросын холбооны улсын төрийн тэргүүн нарын уулзалтаар бол үндсэндээ бол энэ Монголын нутгаар дамжихыг одоо авах асуудлыг бол Хятадын тал анх удаа улс төрийн хувьд шийдвэр гаргасан. За энэ бол үндсэндээ бол одоо Монголын геополитикийн ач холбогдлыг бол үндсэнд нь асар өндөр өргөж байгаа. За энэ дээр нэг зүйл хэлэхэд бол үндсэндээ 2016 онд Оросын холбооны улс Эрдэнэт үйлдвэрийн 49% бол Монголын талд зарсны дараа бол үндсэндээ 50% одоо Улаанбаатар төмөр замын одоо энийг л эс өгүүлэх юм бол үндсэндээ Монголд Оросын гео эдийн засгийн одоо байр суурь бол үндсэндээ байхгүй болсон. Тэгэхээр энэ Монголын нутгаар энэ байгалийн хий одоо тавих энэ асуудал бол ингээ хөдөлгөөнд орж байгаа нь бол Монгол улсын геополитикийн ач холбогдлыг бол үндсэнд нь өргөж байна. За Монголд Оросын гео эдийн засгийн ашиг сурам бол дахин сэргэж байна. За дээр нь бол Монгол улс хоёр хөршийнхөө хамтын ажиллагаанд бол маш чухал ийм одоо холболтын ийм одоо гүүр болж ирж байна. Энэ нь бол одоо манай бас гео эдийн засгийн ач холбогдлыг бол нэмэгдүүлж байгаамаа гэж ингэж одоо бид үзэж байгаа юм. Төхний хувьд бас нэг гол анхаарах ёстой үндсэн асуудал маань одоо юу юм бэ гэдээ аваад үзэхээр бид нэр энэ хувьсан өөрчлөгдөж байгаа энэ дэлхийн ертөнцийн за энэ бүс нутгийн энэ онцлог дээр бол бидний хувьд анхаарах ёстой асуудал маань Монгол улсын гадаад бодлого дээр баримтлах бодлого маань бол мэдээж одоо бас илүү бид нар оролцоогоо илүү идэвхжүүлэх шаардлагатай байна. Бүс нутгийн яриа хэлцэнд илүү бид нар илүү идэвхтэй байх зайлшгүй шаардлагатай байна. Зөвхөн төвийг сахих гэх бодлогоосоо илүүтэйгээр бид нар илүү идэвхтэй оролцогч байх, илүү идэвхтэй одоо бас бүс нутгийн хэмжээнд тоглогч байх. Энэ нөхцөл байдал бол биднээс бол шаардаж байна гэсэн үг байна. Тэгэхээр илүү Монгол улс илүү энэ эдийн засгийн харилцаанууд дээр, аюулгүй байдлын одоо бодлогын асуудлууд дээр энэ бүс нутгийнхаа хэмжээнд бол илүү тоглогч байх боломж олцол бол бидэрт байна гэсэн үг. Нөгөө талдаа одоо энэ бүс нутгийн хэмжээнд одоо энэ бүс нутаг маань бол бид бүхэн бас
эдийн засгийн хувьд асар том шинэ боломжуудыг бол бий болгож байгааг шаардж байгаа. Тэгэхээр бол эрчим хүчний хувьд ч тэр дид үтсийн хувьд ч тэр шинэ одоо юу гэдгийг хямд их усүртэй дид үтс эрчим хүчинд холбогдох боломж олцсон ч гэсэн бид бүхэнд бол бас энэ бүс нутаг маань бол бий болгож байгаа ослог. Тэгэхээр бид нар илүү худалдааны одоо гол зангилаа бүс нутаг болсон Евразийг холбосон энэ одоо бүс нутагтаа бол бид нар бас илүү энэ өөрсдийнхөө боломжийг бүрдүүлэх эдийн засгийн давуу тал боломжуудыг бас ашиглах нөөц боломж олцоогоо илүү одоо бүрэн дүрэн ашиглах юм шаардлага бол байна гэж харж байгаа. Хурдцтай өөрчлөгдөн буй дэлхийн ертөнцийн дэх Монгол улсын гадаад бодлого сэдвүүтэй эрдэм шинжилгээний баг хурал энэ оны 1-р сард болсон. Үүний үргэлжлэл болгож Евразийн аюулгүй байдал ба Монгол улс сэдвт онол практикийн баг хурлыг зохион байгуулсан нь энэ юм а.